Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Манцуудад тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Уралдаж байгаад ухарч тавхидаг, уйлж мөлхөө төрөөлж ирдэг, алгаан дашин тонтгондон бүжгэлдэг, азийн бөмбөгөө амандаа хийдэг, хүн бүрийн хайрыг булаасан хөгжилтэй хөөрхөн дүүнрийн маань оролцдог. Манцуудад тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манцуутай бяцхан хөөрхөн дүүнэр маань тэмцээн уралдаанд оролцож, ялж, ялагдаж яваагаа хараахан мэдэхгүй ч гэлээ. Төв дэлхийд нэр алдрaan царайтулсан тамирчид, дэнж хотойд л барилдах бөхчүүд, үзэсгэлэн гой монголжингоо охид, уйлан дуран, үгэн цэцэн олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж Олимпийн тэнгэрт их орныхоо төрийн дуулыг ихшиглүүлж алтан саянбат талбайгаа мандуулах авраг олон тамирчид маань эндээс л төрөн гардаг билээ. Аавын хайртай амин эрдэнэ, ээжийн хайртай инхрийн эрдэнэ болсон эгдүүтэй хөөрхөн дүүнэртэй амжилтын дээдийг хүсэн өрөөгөөд шинэхэн дугаараа эхлэж байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань 4 зүг 8 цогсоос манцуутай бяцхан тамирчид маань манай нэвтрүүлгийг зарин зарин ирж хүч чадлаа сарьсан хөөрхөн бяцхан тамирчид маань уралдах гэж байна. За ингээд амжилтын дээдийг хүсэн өрөөгөөд шинэхэн дугаараа эхлэж байна. Алдрайхан бяцхан дүнрийн маань амьдралынх нь анхны тэмцээн уралдаан авторалийн уралдаанаар эхэлдэг билээ. Хамгийн түрүүнд бусдыгаа хөшүүжлээд өсөх баяр авахтай инрэл дүү маань гараанаасаа гарлаа. Олны дундаас онцгой мис, бусдын дундаас буцгай мис 10 сар 10 хоногтой. Нэнэ гэж хөрдөн дуудулдаг. Нэнэ дүү маань ардын дугаа аялах дуртай, урдын дугаа уянгалуулах дуртай, хип хопоор өглөх дуртай, химнэл данжийг нь тааруулаа бүжиглэх хоббитэй. Бүхий л төрлийн хоолыг бондойд л суугаад түнтийд л иддэг сайн охин маань дэлхийн месийн тэтмийг дээлтэй Монголдо авчирнаа. Хоёрдугаар байранд маань Батнасан авагтай гэгэн учрал думаа орж ирж байна. Олноос онцгой бусдаас буцгай алаг нүдэн тармалцсан авийн сэргэлэн охин доо. Тэнгэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай нүдэн хөрхөн гүнж маань 11 сар 27 хоногт алаг нүдэн гүнж гэж хөрдөн дуудалдаг. Аав ээжигээ дагуулад автомашина унаад их хотынхон цэцэглэлтийг хараад эгдүүтэй гिच нь инээд алдаад бүжиглэн давхих хоббитэй шөлтөө бол бүхий л хоолыг үнэхээр мундаг иддэг дуу маань будаатай шөлнөөс буцдаггүй. Олонний олондоо нэрээ алдаршуулсан од мэт гялалдсан дэлхиймээс ирээдүйд болно. Мөн хамглан овогтой тэнүүн дуу маань гараанаасаа гарлаа. Тэнгэрлэг сайхан тэнүүн хүн өнөөдөр 11 сар 27 хоногтой. Бүлтээх гэж хөөрдөн дуудуулдаг. Алаг нутан бүлтээх айлгуу танхан инээн поз ахуулаад зургаан ахуулна пог пог хөхрөөд хүн болгонд хайр цацруулдаг. Юм болгоныг божигнуулах хоббитой дүү маань шинжил судлах хоббитой бантан будаатай шүлэн дуртай дүү маань хөх тэнгэртэй дүүлэн нисэн хөлөг онгоцны сайхан нисгэгч болно. Төгс баяр авахтай тэнгис дүү маань гараанаасаа гарлаа. Нүдэндээ галтай нүүрэндээ цагтай тэнгис хөө 10 сар 26 хоногтой. Тэнги бор гэж хөөрдөн дуудалдаг. Хөөхөн бороо маань бөмбөгөөр тоглоно. Нуг нуг инээн нуугда тоглоо жигтэйхэн айлгуутан шүү дээ. Дуу болгоныг дуулаад л дагаж сонсоод бүжгэлнэ. Гомонтой хуурганд үнэхээр их дуртай. Ирээдүйд дуучин, ардын жүжигчин, доктор профессор болно. Айргийн тавд ирж яваа аавын хөөрхөн мундаг оролцогчийг болд сайхан говьтой өөлөн үжин гинэ. Царайлаг, мираалаг, нуруулаг, тэнгэрэлэг, хиймэрлэг оролцогч байгаа. 11 сар 23 хоногтой үжээлээ гэж хөртөн дуудуулдаг. Бөмбөгөөр тоглох дуртай. Бүхий л өдөр чинь дэггүүтэн шүү дээ. Түгээрч нэг аялаад л үгээрч нэг аялаад л унгаад бусгаад угаагаа цэвэрлээд олон зүйлийг амжуулдаг ондгор бондгор гүнжүүлээ. Будаа за төмөс бантан дуртай бананаас хизээж буцдаггүй дуу маань төрдөн хэрэгтэй төмөндөн хүндтэй мундаг профессор болно. 100% байгалийн гаралтай цэвэр жимсний жуус. Жүүдийн шилдэг туслах. Бруто няня. Очир тогтох авагтай нэм очир дүү маань бусдыгаа хөшөөчлөөд л бузгай их чинь гараанаасаа гарлаа да. За олноос онцгой бусдаас бузгай төрсэн хөөрхөн хүүгээ маань өнөөдөр төрсөн өдөр нөө. Төрсөн өдрийн гал халуун мэндийг өөд өөд нүргэн төвшүүлээ. Уртаа наслаараа дүүмэн удаан жаргаараа дүүмэн хүний сайнтай учраараа дүүмэн хүлгийн сайныг унаараа дүүмэн хүсэл бүхнээ биелүүлээрээ дүүмэн хөөрхөн дүүдээ төрсөн өдрийн гал халуун мэндийг өөд өөд нүргэн төвшүүлж байна. Божуухай гэж хөрдөн дуудалдаг. Божуухай хөө бүжиглэж дуу сонсох дуртай. Бүхий л төрлийн нугшин дуртай дүү дүү маань дэлхийн хэмжээний сагсчин бас улс төрч болон гялалзнаа. Хоёрдугаар байранд маань Ариун Баяр овогтой Ингүүн Баяр дүү маань ороод ирлээ. За түмнээс төгөлдөр Ингүүн Баяр тунжиг мундаг шилдгийн шилдэг бүжигчин байла. 11 сар 11 хоногт ингүнэ гэж хөртөн дуудалдаг. Эргүрнүүдээ тормолзуулаад л эгтөөтэй гэх чинь инээ далдна, бүжиглэн, дуулан, сагс тоглон, оролцохгүй ажил хийхгүй зүйлгүй. Ондгор бондгор ингүнэ мундаг да. Цовн будаатай хураг бантан дуртай дуу маань төмөн олноо урт наслуулж удаан жаргуулсан мундаг доктор профессор эмч болно. За дараагийн тамирчин бол буян өргөх авахтай Батбилэг дуу маань байлаа. Бажисан хор бар хөөрхөн бар бараад 11 сар хүрч байгаа аав ээжийн амин эрдэнэ алиа зантай хөөрхөн бараадаг бүтэн заяатай бэгэ дүүрэн жаргалтай бэгэ хэмээн Батбилэг гэж бүтэн нэрээр нь дууднаа. Бөмбөгөөр тоглох дуртай бүтэн заяатай хөөрхөн хүн маань бүхий л өдөржин барилдаж, ноцолдож, хөндийг өргөж, хүчийг хүчийг үзэж, бэр чадлаан үздэг будаатай хурганд үнэхээр дуртай дүү маань будаатай шүлнэс бас буцдаггүй. Ирээдүйд одон медалаар Ингрээ милаасан Олимпийн их авраг тамирчин болно. Ганбат авахтай хангай хүн маань гараанаасаа гарлаа. За төрдөөн хэрэгтэй төмөндөн алдартай хангай авраг маань 10 сар 14 хоногтой амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж байгаа. Авраг хангай гэж хөрдөн дуудалгаа. За хангай авраг маань аав ээжтэй эрхлээд лайлгүй тахын инээгээд гуруулан гадуур салхи татуулан машинтайгаа дахиад их хотынхан хөгжил цэцэглэлтээр эсгэрэн дохих дуртай да. Бүхий л төрлийн хоолыг бондойд суугаад түнтэй идэл иддэг хангай авраг маань цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээ гэжсэн цэмцгэрхэн босоо хангай авраг болно. За ингээд 3 дугаар үеийн дүүнэрийг маань хошуучлаад мөнхчин авахта уудам дүү маань гараанаасаа гарлаа. За яста нүдэндээ галтаа нүүрэндээ цагтаа тэнгэрэлэг нэгэн гэр бүлийн тэнхлүүн зантай хүү манад уудам авраг маань байлаа. 11 сар 10 хоногтой удаана гэж хөрдөн дуудалдгаа. Сагс тоглох дуртай, бүжиглэх дуртай. За дуу сонсоод дагаж дуулаад л нэмэрч өгнө. Дөргөө гэх чинь бүжиглэж гарнаа. Таараг бантан будаан дуртай дүү маань сангийн сайд болж төрөө төгшдгөж төмөн олон амар амгалан жаргуулнаа. Ариун бод давгтай зандоор гэж яста нүдэндээ галтай нүүрэндээ цагтай шилдэгэн шилдэг бужигчин азтай одтой хиймартай айта мундаг тамирчин бол зандоор хүн маань байлаа. 11 сар 21 хоногтой зандоор авраг гэж хөрдөн дуудалдгаа. Бүжиглэн жүжиглэн за ном унших үнэхэрийн дуртай ном харахлан бол даашаа тангаагаад хоёр хөөрхөн хуруугаараа хуудсыг нэргүүлээд бур бур буур буур гэдэл ном уншиж гарна шүү дээ. Хүнийг бас өндөр дуугаар загнаа. Хөөрхөн босс байгаа юм. Банан, адил жимс бичээнэнд маш их дуртай дуу маань эрдэм мэдлэгээр гайхуулсан төрдөө хэрэгтэй төмөндөө хүндтэй удирдагч бизнесмен залуу болно. Болд баяр авахта амуу үжин гэж олноос онцгой төмнөөс төгөлдөр хөөрхөн тамирчин маань ирж явна. За түүнтэй зэрэгцээд ган зэргийн ариун эрдэнэ маань гараанаасаа гарч байна. За хөөрхөн хоёр тамирчин маань хойно урдаа гараад л холбоотой юм шиг гүгэ адил бие биенийгээ хөөгөөд л буцгай гэж чинь ихтөөтэй нараагүй ирж явна да. Хоёр хөөрхөн цэцэг хичэм царайлаг төрсөн цэврүү шиг хөөрхөн хоёр Эрдэнэ байлаа. За ингээд эхнийхээ хөргөн тамирчин танилцуулъя. Болд баярын амуу үжин 10 сар 6 хоногт Үүжинка гэж хөрдөн дуудалдаг. За орцонд орилох дуртай гин. За хураасан юмыг буулгаж аврах дуртай гин. Хад хад инээгээд л түүгээр өгөр аялаад л төмпөн шангаа төчгнүүлээд л тончиг хөрхөн хаал хилцээд л зүгээр байхгүй зүлгэж ирчаад л унгаж усгаад л угаад цэвэрлээд л ажилтай охин бол амуужин дуу маань байлаа шүү. За хүн болгоны идэж байгаа хоолноос амтрхан идэх дуртай дуу дуучин жүжигчин мис бүсгүй ирээдүйд болон гялалзах болно. За ингээд найзтайгаа нам байдал хөөцөлдөн ирж яваа хөөрхөн охин бол ган зэрэг өвхтэй ариун эрдэнэ дуу маань байлаа. 10 сар 5 хоногт шөмбөөлөө гэж хөрдөн дуудалдаг. Дуу сонсох дуртай дургуун хүрэл хариу хүнийг өндөр дуугаар загна шүү дээ. Ирээдүйн их босс төмнөө төгшдгөж төмөн олноо амар амгалан жаргуулах төрийн хадагтай байна. Дуу сонсох дуртай ном унших хоббитэй дуу маань бантан тарган тарган дуртай төрийн дүшээ мундаг дуучин болно. Хүүхдийн өсөлт, хөгжлийг дэмжих амин дэмээр баялаг 100% цэвэр жимсний нухаш. Бруто няня. За дөрөвдүгээр үеийн дундраас маань дэлгэр мөрөн авагтай чин хөсөлдөө маань гараанаасаа гарлаа. Олноос онцгой хүү, бусдаас бузгай хүү, төгөлдөр хөөрхөн чин хөсөл маань 11 сар 28 хоногтой чин хөслэн, чин чингүүлээ гэж хөрдөн дуудалдаг. Бөмбөг зохих дуртай, бөөр алаг бөмбөгөө дуулаад л бүжиглэх хоббитэй, машинаар тоглоно, масаад л инээгээд л өмдөө цартал өжирдөн өдөржин тавхир шүү дээ. Каш, бантан. За Гомонтой шүлэн дуртай дөө маань эх орныхаа нэрийг дэлхийн давцнаа цорой тулсан олимпийн аварга их тамирчин болно. За хоёрдугаар байранд маань бүх бат авахта цог залбаа дүү маань орж ирж байна. За нүдэндээ галтай, нүүрэндээ цогтой цог залбаа хүү маань үнэхэрийн авьяаслаг, царайлаг, авхаалчтай, самбаатай мундаг тамирчин байлаа. 10 сар 8 хоногтой цүндээлээ гэж хөрдөн дуудалдаг. Нүдэндээ галтай, нүүрэндээ цогтой цүндээлээ, ардын дугаа аялах дуртай, урдын дугаа инглуулах дуртай, хип хопоор өглөх дуртай, химнэл данжийг нь тааруулаа бүжиглэх хоббитой, бантанд үнэхээр дуртай дүү маань төрөн төвчгөж төмөн олон амар амгалан жаргуулсан төрийн ерөнхийлөгч болно. За гуравдугаар байранд маань хаадгар авагтай хос аямд гэж яста олноос онцгой бусдаас бузгай сэргэлэн төрсөн сэтгэрхөө сэтгэл татам царайлаг тамирчин ирж явна да. Хамгийн жаахан хамгийн хөөрхөн хайр татам оролцогчдын маань нэг 9 сар 10 хоногтой тонтгор гэж хөрдөн дуудалдаг. Хөөрхөн тонтгор дүү маань бүжиглэн жүжиглэн хүн болгоныг инээлгэн алиалан өргөн гэртээ хайр цэцрүүлж яадаг. Хөөрдөм хөөрхөн тонтгор хөө маань бантан шөлтөө хоодыг базаж байгаа цацаж байгаад хөлсөн гажуулаад хөлөөн жийц сууж агаад сайхан эдэн шүү дээ. Ирээдүйд төр улсаа төвштгэж төмөн олно хамгаалсан төрийн цагдаа болно. За ингээд хамгийн сүүлд ирж яваа хайр татан оролцогч түмнөөс төгөлдөр олноос онцгой аавын хүү бол ганц сүх авгтай төгөлдөр мөхтөө маань илаа. За төгөлдөр мөхтөө маань нэг нас 18 хоногтой, хөл хурцтай, дөрөө чангатай сэргэлэн төрсэн сэтгэрх байлаа. Мөөнөө гэж өхөрдөн дуудалдаг. За ахтайгаан барилд нь айлгуутайхан хоёулаа инээл цэцгэн өргөө гэртээ хайр цэцуруулдаг. Өхөрдөм хөрхөн ах トゥ хоёр ан ман уралцаар лайлгуутайхан инээлцээр ирж явна да. Ахын хайртай амин эрдэнэ, аавын хайртай инхрийн эрдэнэ зурагт үзэж өдөржин хөөрдөм хөөрхөн тоглолцгаана. Хөндийг өргөн, хүчийг үзэн түүгээр үгээр аялаж төмөн ажлыг амжуулан шүүдэ хоёулаа там там бууз, тасн гайцсан буузан дуртай дүү маань бизнесмен болж тэр бомтон боллоо. За ингээд хорвоогийн хамгийн жахан хамгийн хөөрхөн тамирчдын маань хоёр дахь тэмцээн хөл гарынхаа хурдыг шалгасан мөлхөө уралдаанаар ургалжлээ. Хамгийн дөрөнд бусдыгаа хошуучлаад мөн хамглан авахтай тэнүүн дөө маань бусдыгаа хошуучлаад бузгай эгч нь хурдалж явна. Алтан медалаар ингэрэн билаасан авийн мундаг хүү, авхаалчтай сэргэлэн хөөрдөм хөөрхөн хаан хүү. Тэнүүн авраг маань нэгдүгээр байранд ороод ирлээ. Түүний араас хоёрдугаар байранд Азийн бөмбөлөг сугалчихсан азтай хүү, одтой хүү, авхаалчтай сэргэлэн тамирчин алагнудан хаан хүү. Төгс хоёрын тэнгис дүү маань түнтэй идэл бандад л хоёрлож байна. За 3 дугаар байранд маань бат насан авахтай гигэн учрал дүү маань орж ирж байна. Олноос онцгой бусдаас уцгай гигэн учрал дүү маань хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн охин алаг нүдтэй үзэсгэлэн түнж 3 дугаар байранд ирлээ. За 4 дугаар байранд маань игчдэн тэрврүүлээд л игдэвтэй гэгч нь ирж яваа. Энэ жилийн баян хотод ирэх жилийн түрүү магна инэл хөрхөн оролцогч бол хөөрдөм хөрхөн Монголжинго ми сэргэмжлэлийг авсан өсөх баяр авахтай инрэл охин маань байлаа. Хөөрхөн инрэл маань 4 дугаар байранд ирлээ. Надад болон миний найзад жуус өгөөч. Миний найзад яасан бэ? Миний хүүд зориулсан харшлын эсрэг жуус шүү дээ. Харшлын эсрэг нэ. Тэгвэл надад хоёр дахин илүү өгөөч. Фруда няня в помощь маме. И папе. За дараагийн хөрхэн таван тамирчдаас маань хөл хурцтай дөрөө чангатай хөөрхөн оролцогч бол очир тогтоох овогтой нэм очир дуу маань байлаа. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг анд олон найзуудаасаа бүх тэмцээндээ бусдаагаа хөвшилжсэн бузгай мундаг оролцогч алтан медалийн эзэн авхаалчтай сэргэлэн джентльмен хүү бол нэм очир авраг маань байлаа. Нэгдүгээр байранд ирлээ. За түүний араас хоёрдугаар байранд Ганбатын хангай дуу маань орж иж байна. Цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжиг эзэгнэж төмөн олныхоо уухайн дунд бих рээдүн бусан аврагын удааг энэ дугаарын маань ганган хөөрхөн гард магна. Ганбатын хангай авраг маань 2 дугаар байранд орж ирлээ. За 3 дугаар байранд маань Буян оргих овогтой Батбилэг дуу маань орж ирж байна. Олон хөрхэн тамирчдаас маань ондгор бондгор хөөрхөн хүү маань Юндэнгөөгөө сайхан залуу өргөмжлөлийг авсан ер бусын мундаг тамирчин байла 3 дугаар байранд орж ирлээ. За 4 дугаар байранд маань Ариун баяр авахтай Ингүүн баяр хөө маань орж ирж байна. Хамгийн гоё бүжгэлсэн шилдгийн шилдэг бүжигчин авьяаслаг царайлаг авхаалчтай сэргэлэн ханхуу Ингүүн баяр авраг маань эрч хүчтэйгээр алхалсаар 4 дугаар байранд орж ирлээ. Ингүүн баяр хүүгийн араас айргийн тав энэ жилийн Баян хотод ирэх жилийн түрүү магнаа царайлаг, миралаг, нуруулаг, бандгархан хөрхөн Батан бис гоохноор шалгарсан болд сайхан овогтой өөлөн үжин дуу маань үлдэж байна. За энэ жилийн Баян хотод ирэх жилийн түрүү магнаа бондгор хөрхөн Батан бистэй дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилтаа оролцохыг хүсэж оройж байна. Хүүхдийн өсөлт, хөгжлийг дэмжих амин дэмээр баялаг 100% цэвэр жимсний нухаш. Бруто няня. За 3 дугаар үеийн хөөхөн дүнрийг маань хушуучлаад мөнхчин овогтой уудамдаа маань орж ирж байна. За Манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань өдрийн сайныг өнжин хүлээ, сарын сайныг саатан хүлээж өнөөдрийн энэ өдрийг үлзийтэй сайхан өдөр хэмээн зорин зорин ирсэн удам авраг маань шилдгийн шилдэг бүжигчин алтан медалийн эзэн бүх тэмцээндээ бусдыгаа өшөөжсэн бузгаа мундаг авраг байлаа. 1-р байранд орлоо. 2-р байранд маань болд хоёр овогтой амуужин дуу маань орж ирж байна. Олноос онцгой бусдаас буцгаа цэцэг чам царайлаг төрсөн цэвэрхэн хөрхөн амуу үжин маань үзэгслэнгоо хөөрдөм хөрхөн мисээр шалгарсан 2 дугаар байранд орлоо. За 3 дугаар байранд маань ариун болдын зандоор. За бусдаас буцгаа олноос онцгой хүү бол азийн мөвлөг сугалж гисэн азтай, одтой, хиймортой алагнудан авьяаслаг шилдгийн шилдэг бүжигчин. За бүжгээгээ тэмцээн төстөө зад бүжиглсэн хүү байгаа. За 3 дугаар байранд амжилттай орж ирлээ. За 4 дугаар байранд маань ган зэргийн ариун эрдэнэ маань орж ирж байна. Аав ээжин амин эрдэнэ алиа зантай хөөрхөн Баян хотод энэ жилийн Баян хотод ирэх жилийн түрүү магна хөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан мий сахнаар шалгарсан ариун эрдэнэдүүдээ дараагийн дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн өрөөж байна. 100% байгалийн гаралтай цэвэр жимсний жуус. Жүүдийн шилдэг туслах. Бруто няня. За ингээд дараагийн хөрхэн дөрвөн тамирчдаас маань бүх бат овогтой цог золбоо дуу маань гараанаас гарлаа. За нүдэндээ галтай нүүрэндээ цогтой цог золбоо хөө бүжгийнхээ тэмцээнд маш гоё бүжиглэр шилдгийн шилдэг бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа авьяаслаг оролцогч алтан медалаар ингэрэмэлсэн авийн мундаг хүү байгаа. Бүх тэмцээндээ бусдаа хөшөжлсөн цог золбоо нүдэндээ галтай нүүрэндээ цогтой цог золбоо маань нэгдүгээр байранд орж ирлээ. За 2 3 дугаар бэрэнд маань хаадгар овогтой хосоо юм бүдүүн маань бусдыгаа хөшөжлээд бозгой их чинь мөлгсөн. За маш гоё бүжигдаж шилдгийн шилдэг бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа оролцогч байлаа. Хос аян бавраг маань. За игдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуугаар шалгарсан. За түүний араас хөл шил даран хөл хурдтай дөрөө чангатай гүйж яваа хөөрхөн оролцогч бол ганц өхөн төгөлдөр мөнхтөө маань байлаа. За ингээд агаатайгаа уралцсаар айлгуутынхан хоёулаа инээлтсээр төгөлдөр мөнхтөө маань тончиг мундаг орж ирж байна. За ингээд хаадгар овогтой хос соёмдөө маань игдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу шилдгийн шилдэг бүжигчин маань хоёрлсон бол ахтагаан уралцсаар айлгуутынхан инээсээр бусдаас бузгаа төмнөөс төгөлдөр ирж байгаа төгөлдөр мөнхтөө маань үнэхэрийн хөөрхөн үзэгслэн төгөлдөр ханхуу алдрыг авсан. Данаатал алхалсаар даанчиг хөөрхөн гурлаа. За ингээд дөрөвдүгээр байранд маань дэлгэр муран овогтой чин хөсөлдөн маань орж ирж байна. За чин хөсөлдөн маань ёстой олноос онцгой бусдаас бозгоо мөлхдөг хүү байлаа да. Бөксөөр өрөөлдөж мөлхөлсөөр л үнэхээр игдүүтэй орж ирлээ. 17 тамирчдаас маань хамгийн ганган, хамгийн дэгжин, хамгийн хөрхөн оролцогч, гайхалтай хөрхөн ганган ханхуу гадаа дотоодоор аялаж нэр алдрaan царайт болох сайхан залуугаар шалгарсан. Чин хөсөлдөн маань дөрөвдүгээр байранд төчгөнтөл тавхаад ирлээ дээ. Бяцхан хөөрхөн тамирчдын маань 3 дахь тэмцээн Азийн бөмбөлөг суглах тэмцээнээр үргэлжилж байгаа. За хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдгүй. Мэдээж өнөөдөр азтай, одтой, хиймортой байгаа хүүхэд Азийн бөмбөлгөө атхандаа амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд азтай, одтой, хиймортой байгаагаа харуулна да. За ингээд ямар хүүхэд азтай, одтой, хиймортой байх нь харцгаая. Манай нэвтрүүлгийн байнгын ивээн тэтгэгч мянган тамирчид маань 20 жилийн турш гарын бэлгээ гардуулж ерөнхий ивээн тэтгэгчээр ажиллаж байгаа BMX компани ахагч нартай баярлсан таларсан талархснаа илэрхийлээд ажлын өндөр амжилтыг өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. За Bimex компани маань Оросын холбооны улсын номер 1 хүүхдийн жижиг Фрутоняня Малиш нэртэй каш, жуус, сок нугшнуудыг Монголд оруулж ирээд олонний танил таашаагдсан бүтээгдэхүүнээр шалгаруулад, тодруулаад, өргөмжлүүлээд байгаа лээ. Хүүхдтэй хайртай хүн болгоны авч өгдөг бүтээгдэхүүнүүд бол Фрутоняня Малиш нэртэй каш, жуус, сок нугшнууд маань бүх дэлгүүрүүдээр, бүх супермаркетуудаар, бөөний төвүүдээр худалдаалагдаж байгаа. Хүүхдтэй хайртай хүн болгоны авч өгдөг бүтээгдэхүүнүүд бол Фрутоняня Малиш нэртэй каш, жуус, сок нугшнуудаас сангалтаа хийгээрэй. Олонний танил таашаагдсан бүтээгдэхүүнээр хэдийнэ шалгараад өргөмжлөгдөөд байгаа илээ. Азийн бөмбөлгийг Азад нь алгандаа гэсэн авын мундаг хүү төгс хоёрын тэнгис дүү маань атгчлаа. Ээдэ мундаг азтай одтой хиймэртэй тэнгис аврахтай амьдралынхаа турш азтай одтой хиймэртэй хөнгөлцөтэй сайхан ерөөлийг өөдөд өргөн дэвшүүлж байна. За дараагийн маань тамирчид Азийнхаа бөмбөлгийг суулгахад бэлэн болоод байна. Хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиохгүй шүү дээ. Мэдээж өнөөдөр азтай одтой хиймэртэй байгаа алтрынхан хөрхөн дөнөр маань Азийнхаа бөмбөлгийг суглаж байгаа. За нэвтрүүлгийн маань 20 жилийн турш ивент тэтгэж байгаа Bimex компани агч нартай баярлсан талархснаа илэрхийлж байна. Bimex компани маань за Baby Care хэмээх чихвийг Монголд оруулж ирээд хизээний танил чихвээр шалгаруулсан байгаа. Хүүхэд эрүүл байх нь гэр бүлийн хамгийн том аз жаргал, хөөрхөн үрсийг эрүүл өсгөх туслах хамгийн нандин хэрэглээ бол Baby Care хүүхдийн чих байгаа. Baby Care чих нь олон улсын чанарын стандартын дагуу хийгдсэн зөөлөн нэмгэн шингээл сайтай учраас хэрэглэгчдийн таашаалд хэдийнэ нийцсэн бүтээгдэхүүн байгаа. Туршлагатай ээжүүдийн сонголт Baby Care хүүхдийн чих байгаа. Азийн бөмбөлгийг галаг нүдтэй авьяаслаг шилдэг бүжигчин ариун болдын зандаа орхио маань атгачж байна. За зандаар дөд амьдралынхаа турш дандаа азтай одтой хиймэртэй амьдрахын үлзээтэй сайхан гэрүүлийг хөрдөм хөрхөн алаг нүдэндээ өөд өднөргөн дэвшүүлж байна. Хайртай үрдээ бид хамгийн сайн чихийг хэрэглэдэг. Хамгийн зөөлөн, Нэмгэн хамгийн шингэл сайтай живэх. Цохороо. За уралдаж мөлхөж азаа утсан ухаантай сэргэлэн хөөхөн дүүнрийн маань дараагийн тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжилдэг байгаа. Энэ удаагийн дугаард оролцсон эгдээтэй хөөхөн дүүнэр маань их гой бүжгэлдэг. Сэргэлэн, цаваа, авьяаслаг, авхаалжтай. Өста үнэхээр мундаг хөөхдөд манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн. Эх орны маань 408 зөксөөс эгдээтэй хөөхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж аялгууд дундаа зад бүжгэлсэн байгаа. Ингээд олон хөөрхөн тамирчдаас маань хамгийн гоё бүжгэлсэн шилдгийн шилдэг бүжигчнүүдэд алдаршуулан магтан дуудъя. Ариун баярын ингүүн баяр. За ариун болдын зандор, мөнхчингийн уудам, хаадгарын хос оём, бүх батын цаг залбаа гэсэн тамирчид маань ээдэн мундаг гоё бүжгэлсэн. Игдүүтэй хөөрхөн оролцогч болж шилдгийн шилдэг бүжигчнэр шалгарсан байгаа. Ингээд энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүүнерт аж аргалын дэдийг хүсэн өрөөж байна. Хүндэт эцэг эхчүүдээ телевиз үзэгчдээ та бүхэн хүүгийнхээ охиныхоо хөгжилтэй хөөртэй баяртай баясгалантай бяцхан хөөрхөн мөчийг нь манай манцуудаа тамирчин нэвтрүүлэгтэй маань заавал мөхлүүлдэгээрээ 10 20 30 жилийн дараа аав шиг ээж шиг болсон хойно хүүхдүүд маань энэ нэвтрүүлгээ үзээд хөөр баяслаар бэлхэн байх болно. Нэвтрүүлгийн маань үе таалга үргэлж нээлттэй байх шүү. 99 08 25 тэг тэг гэсэн утсанд холбоо бариарай. 99 08 25 тэг тэг гэсэн утсанд холбоо бариарай. Нэвтрүүлгийн маань үе таалга үргэлж нээлттэй Манцуудаа бяцхан тамирчтай уран залж байна. За ингээд 8-аас 11 сартаа мөлхөж байгаа Манцуудаа бяцхан тамирчтай манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж оролцуулаарай. За мөн Facebook группийн админуудаа урьж байна. Facebook группийн админуудаа урьж байна. Facebook группээрээ нэгдээд Манцуудаа бяцхан тамирчтай манай нэвтрүүлэг зохион байгуулалттайгаар оролцуулаарай. За 99 08 25 тэг тэг гэсэн утсантай холбоо бариарай. Манай нэвтрүүлэг 3 4 дугаар хороолол Apex ихтэлгүүрийн 5 давхарт байрлах My Little Pony гээд маш сайхан тоглоомын төвөөс нэвтрүүлэг маань хийгддэг байгаа. My Little Pony тоглоомын төв маань 3 4 дугаар хороолол Apex ихтэлгүүрийн 5 давхарт байрладаг. За өдөр бүр 11-ээс 20 цаг хүртэл өө таалгаа нэгээд өхөрдөм хөөрхөн хүүхдүүдэд уран залж байдаг. За метр квадратын хувьд бол Улаанбаатар хоттой хамгийн том метр квадраттай хамгийн цэвэр цэмцгэр тоглоомын төв бол My Little Pony тоглоомын төв байгаа. За машины зогсоол ихтэй, хүүхдийн цэвэрхэн нойлтой, за мянга мянган тоглоомтой, цэлгэр, том, цэмцгэр, агааржуулалт цайтай бүх талаараа Улаанбаатар хотод байгаа хүүхдийн тоглоомын төвүүдээс хамгийн сайхан тоглоомын төв бол 3 4 дугаар хороололд байрлах Apex их дэлгүүрийн 5 давхарт байгаа My Little Pony гэх тоглоомын төв байгаа. Та бүхэн хүүхдүүдэд хүрэлцэн ирж тоглоулаарэ. За ингээ My Little Pony тоглоомын төвийн хамт олонтаа баярлсан талархснаа илэрхийлж байна. За ингээд энэ удаагийн дугаард оролцсон эгдүүтэй хөөрхөн дунартай жаргалын дэдийн хүсээрөөгөө шинэхэн дугаар өндөрлөж байна. Эрхэм хүндэт аав ээжүүдээ, эгдүүтэй хөөхөн өрсүүдээ Улаанбаатар хоттой төдийгүй Монгол улстай хамгийн том, хамгийн цэвэрхэн, хамгийн дөхтэй, хамгийн сайхан тоглоомын төв үү таалгаа нэгэд байна. 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт My Little Pony тоглоомын төвөө. Хүүхэд бүрийн хөсөн хүлээсэн цэвэрхэн тогтой, цэмцгэр том, олон төрлийн тоглоомнуудтай юм байна. Саад давх тоглоомнууд, сагас волейбол, хөл бөмбөгнүүд, уралдах машин, өсөрдөг жамп, Монгол гэр, модон морь гэд янзын олон тоглоомнуудтай үнэхээр гоё тоглоомын төв байна. Зориулалтын хүүхдийн нойлтой зогсоол талбай үнэхээр ихтэй юм бэ шүү. Өдөр бүр 11-ээс 20 цаг хүртэл үүд хаалга нь нээлттэй My Little Pony тоглоомын төв хөөрхөн өрсөдөө уран залж байна. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа авторалын мөлхөө уралдаанд хөшөөчилж алтан медалаар ингэрэн медалж байгаа Ави Мундаг хөө очир тогтохын нэм очир дүүдээ алтан медаль бэлгийн намд BMX компани 25 дугаар сүгтлизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Хамгийн сэргэлэн, хамгийн цаваа, хамгийн авьяаслаг оролцогч, шилдгийн шилдэг божигчин, алтан медалаар ингэрэн медалж байгаа Ави Мундаг хөө бүх хотын цаг залбаад үдэ алтан медаль бэлгийн намд BMX компани 25 дугаар сүгтлизийн агч нар нь гардууллаа. Баяр хүргэе. Авын олон мамунараас авхаалт самбаа хурц хүчээрээ авхаалчтай самбаатай байж алтан медалаар ингэрээ мэлаж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж байгаа. Авын мундаг хүү бол мөнхчин авагтай уудам хүү маань эла. Шилдгийн шилдэг божигчин алтан медалийн эзэндээ BMX компани 25 дугаар сүглизийн агч нар нь гарын бэлгээ гардууллаа. Баяр хүргэе. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж, алтан медалаар ингэрээ мэлаж, авхаалчтай сэргэлэн хөөрдөм хөөрхөн ханхүүгээр шалгарч байгаа мөнх амгалан авагтай тэнүүн дөдэ бэлгийн гардуулж байна. Баяр хүргэе. Шилдгийн шилдэг бүжигчнээр шалгарсан авьяаслаг, царайлаг, авхаалчтай, сэргэлэн джентльменээр тадарч байгаа ариун баяр авахтай ингүүн баяр хөдөө бэлгийн гардуулж байна. Шилдгийн шилдэг бүжигчэндээ баяр хүргэе. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг анд олон найзуудаа дандаа хошуучлан дагуулсан авхаалчтай сэргэлэн тамирчин. Энэ удаагийн дугаарын маань игдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу шилдгийн шилдэг бүжигчин хаадгар авахтай хос аямгүй бидний гардуулж байна. Баяр хүргэе. Хамгийн гоё нүдтэй, хамгийн хөөрхөн оролцогч, алаг нүдтэй үзэсгэлэнт хөөрхөн гүнж Бат насангийн гэгэн учрал охиндоо бэлгэн гардууллаа. Баяр хүргэе. Цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг зэгнэж түмэн олныхоо уухайн дунд дэвэх ирээдүйн босоо авраг. Энэ удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гард магнаа. Ганбатын хангай хүүдээ бэлгэн гардуулж байна. Хангай аврагтаа баяр хүргье. Энэ удаагийн дугаарын маань эрчтэй хүчтэй оролцогч алтан медалийн эзэн өхөөрдөм хөөрхөн монголжингоо мисс Өсөх баярын инэрл охиндоо бэлгэн гардууллаа. Баяр хүргье. Аав ээжийн амин эрдэнэ алиа зантай хөөрхөн оролцогч авхаалчтай хөөрхөн царайлаг бяцхан мисээр шалгарч байгаа. Ган зэргийн ариун эрдэнэдүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Царайлаг, мираалаг, нуруулаг, юндөнгөөгөө сайхан залуугаар шалгарч байгаа буян өргөх авахтай Батбилэгдүүдээ бэлгийн гардууллаа. Баяр хүргье. Царайлаг, мираалаг, нуруулаг, бондгорхон хөөрхөн Батамис гоо охиноор шалгарч байгаа болд сайхан авахтай өөлөн үжиндүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Азийн бөмбөлөг сугалжчихсан азтай бондгор, одтай бондгор, авьяаслаг шилдэг бүжигчин бондгор, авхаалчтай сэргэлэн алаг нүдэн ханхөө төгс хоёрын тэнгис төдөө Азийн бөмбөлгний тусгай шагналаа BMX компани 25 дугаар сувг телевизийн агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе Азтандаа. Хамгийн гоё бужигласан хамгийн авьяаслаг тамирчин шилдгийн шилдэг бужигчин Азийн бөмбөлөг сугалсан азтай нүдэн одтай нүдэн дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдрaan царайд болох сайхан залуу ариун болдын зандоор дүдэ Азийн бөмбөлөг авьяаслаг шилдэг бужигчны тусгай шагналуудаа BMX компани 25 дугаар сүүгдлэзийн агш нар нь гардууллаа. Баяр хүргье. Хамгийн ганган, хамгийн дэгжин, хамгийн хөөрхөн оролцогч, гайхалтай хөөрхөн ганган ханхуу, гадаа татаадаар аялаж нэр алдрaan царайд болох сайхан залуугаар шалгарч байгаа дэлгэр мөрөн авахтай чин хүсэлтүүдээ BMX компани 25 дугаар сувг телевизийн агш нар нь гарын бэлгээ гардуулж байна. Баяр хүргье. Хамгийн сэргэлэн, хамгийн цаваа, хайр татам хөөрхөн оролцогчдын маань нэг үнэхэрийн хөөрхөн үзэгслэн төгөлдөр ханхуу алдрыг авч байгаа. Ганс өх авахтай төгөлдөр мөнхүүдээ бэлгийн гардуулж байна. BMX компани 25 дугаар сувглизийн агш нар нь баяр хүргье. Олон хөөрхөн октаас маань одтой хиймэртэй байж үзэгслэнгоо өхөөрдөм хөөрхөн мисээр шалгарсан. Болд хоёр авахтай аман үжиндүүдээ бэлгийн медалийн хамт BMX компани 25 дугаар сувг телевизийн агш нар нь гардуулж байна. Баяр хүргье. Эрхэм хүндэт үзэгчдээ, Манцгатай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар үүгээр өндөрлөж байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань 4 зүг 8 загсаас эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхлэж байна. 10 хавар харвсан сум шиг өнгөрөхөд алдраа жаахан дөнөр маань сөрөгчд болсон байна. 20 зуныг отоход хонгор жаахан дөнөр маань оюутан болцгоосон байна. Нэг л мэтгэд 30 намар тай золгож нэр алдраан царайтуулсан залуус олцгоод эсгэрийн шүхэх 40 өвлийг өнгөрөхөд эх орондоо ихийг хийж бүтээчихсэн эрдэмтэй номтой залуус айцгаана. Тэр зах дүүнэрмэн та нар нэвтрүүлгээ үзээд тэсгэл үгүй инээд алдаж хонгорхон бяцхан насаан дөрсөж хөөхрөн инээж баясгаах болно. Үлгээд багтдаг жаахан дүүнэр маань там болсон ч өн хойчд манцуутай бяцхан тамирчид маань үргэлжилсээр байх болно. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй баяртай.